Тэгэхээр банк орон дээр шийдсэн шийдлийг бол ингээд 80% үлдээ зүтгэж байгаа гэж ойлгож байгаа. Энд бол маш харамсалтай байна л да. 80% гэдэг бол тэгэхээр Монголын хүүхдүүдийн нэцөөхөн хувийг одоо гадуурсан болчиход байгаа юм л да. 100% гэж байгаагийн цаана бол эцэс давтгын нь бол 85% тийшээ байхгүй гэж байгаа шүү дээ. Өөрөөр хэлбэл 100% гэдэг энэ хүүхдийн мөнгө Монгол хүүхдийн бахархал болох тэр гол шин чанарыг алдагдуулаад чи бол ядуу учраас чи бол үнэхээр дутуу учраас гэж ингэж ялгсан юм мөнгө болгож байгаа нь бол зөвхөн нэг 4-5% хүүхдийг хасснараа Монголын хүүхдүүдээ үндсэн хуулийнхаа дагуу тэр тэгш хэрэгтэй үндэсний бахархалтай ийм хүүхдүүдгээ алдаж байгаа нь бол үнэхээр маш харамсалтай байгаа юм аа. Тэгээ уул нь энэ удаа ингээ ерөнхийдөө санал оруулж ирж байгаа нь хамгийн зөв байхгүй. Яг бол бид нар сонгууль болгоноор хүүхдийн мөнгө дэвшүүлдэг. Тэгээ анх Арцсан нам дэвшүүлсэн учраас ингээ Арцсан намын хүүхдийн мөнгө шиг ингээ явцсан. За сүүлдээ өнгөрсөн сонгуулиор бол Монгол Ардын нам хүүхдийн мөнгийг хүүхд болгонд ялгарлахгүй болгоно гэдээ бүгдээрээ видео клип хийгээд ард түмэндээ амлаад мэдгдээ явцсан. Тэгээ энээсээ бол удалгүй ухраа явцсан. Ха тэгээд үндэсний нэгдлийг илэрхийлэгч нам бус төрийн тэргүүн ерөнхийлөгчөөс за энэ асуудлыг хүүхдүүдэд та нар нэг нам устрын тоглоомоос гаргаа. Зүгээр одоо ингэ нийлж сууж яагаад шийдээд бүх хүүхдгээ шийдчих. Ингээд тэтэргүй наанад чинь нэх нэмэгдээд авах мөнгө бол бараг байхгүй. Ерөөсөө энэ хүүхдийн мөнгийг ингээд энэс хоош энэ устрын одоо энэ зорилгод ашигладаг энэ бүх асуудлыг ингээд зогсоох ийм сайхан болцоо бидэнд олдсон байхгүй. Хэцүү та нар дахиад нэг хүүхдүүдийн 4-5% ингээд гудамжны гадна гаргаа хайчлаар чинь одоо 20 оны сонгуульд ардын нам дахиж хүүхдийн мөнгийг хүүхд болгонд ялгаргүй болгоно гэж мөрийн хөтөл дэвшүүлэх ямар ч арга байхгүй шүү. Та нарт одоо ард түмэн итгэхгүй. Та нар бол зүгээр шившиг болно. Харин бид нар бол энийгээ дэвшүүлнэ. Бид нар энэгээрээ дахиж сонгуульд ялд байгуулна. Яг бол Монголын хүүхдүүд бүгд эцэг эхтэй. Тэр эцэг эхнэр өнөөдөр энэ хүүхдийн мөнгийг Монгол хүүхэд авах тэр их бахархлаараа цаашдаа амьдрах болно. За ёо. Та нарт бол би үнэхээр үзмсчиг хэлчихье. Зөвхөн энэ дээр та нар түүхэн том алдаа гаргаж байгаа. Монголчуудаа ядгуурлан гадуурхдаг тэр социализм үеийн тэр буруу ард түмнээ хагалдаг, хуваадаг, жигшдэг ийм одоо хооронд нь эвдрэлцүүлдэг тэр одоо муухай үзэл бодол ард түмэн Монгол хүн дотроо дайсан зарладаг энэ буухан бодол өнөөдөр бол хүүхдийн мөнгөөр дамжиж бол өнөөдөр төрийн хууль болж төрийн бодлого болж өнөөдөр батлагдах гэж байна. Энд бол миний хувьд бол үнэхээр маш том харамсал илэрхийлж байна. А гэхдээ та бүхэн харж байгаараа одоо ард түмэн өнөөдөр тэмцэж байгаа. Ард түмэн өнөөдөр танаас гуйж авахгүй, гуйдаж авна. Энэ шаардлага одоо энэ гэр хоолын ард иргэд өнөөдөр газрынхаа төлөө, өмчийнхаа төлөө, эрхийнхаа төлөө, амьдралынхаа төлөө тэмцэж байгаа шиг энэ хүүхдүүд чинь тэдний эцэг эхчүүд бас та нартай тэмцэх болно. Та нарыг энэ мөнгийг өгтөл тэмцэх болно, өгүүлэх болно гэдгийг л энд зориуд хэлье гэж бодож байна.